За. Дээд түвшний тоглогч буюутныхаа part 8-ыг хийж байна. За өмнөх бичлэгэн дээр Son of Heaven Karma гэх компани манай хэдийг ангуулчлаа гэдээ дууссан байна. За энэ дээр нь Facebook бол Instagram дээр манай хардакийг амар хүчтэй дийдэшгүйгээ барьж яадаг. Энэ дээр нь ТV дээр саарлаа өөрөө гаргадах өгөөд за бид нар бол Absolute Evil-ийг дуусгана. Тиймээс та нар санаа зовлтгоо гэдэг. Тэгэхдээ саарлаа Union Leader-ээс тусламж гуйгаад тэгээд нэг хадан дээр амар хүчтэй баатрууд нь бүгдээрээ цугладаг. За нөгөө гурвч нь ч байхын тэр хардагч энд нь ирсэн байх өгөөд хамт ирсэн хүн гэвэл Коко, Цинхрэкэ, Харка 3 та ирсэн байгаа. За тэгэхдээ нөгөө эдийг нь харснаа Megaphone Stone гэх өөрийнхөө одоо хоолойг ихсгэснээ. За би та нар руу дайрахгүй. Гэхдээ би та нар руу дайрахгүй ч гэсэн одоо манай багийнх нь та нар руу дайрна. Яг та нарынх ялвал бид нэр бууж өгье гэдэг. Гэсэн чи гурван багийн шууд үсэрснээ одоо тесрэг бөмбөгтэй хууц гэх одоо энднийг нь одоо шившлэг оншуул шууд дэлбэрнэ. Тэгсэн чинь хардаг Цинхрэхэд дэлбэрдэг залуусыг даатгах өгөөд шууд тесрэгт болдог. Гэхдээ манай хэд амилт үлдэх өгөөд хардагч Цинхрэгийг бичээд авар гэдэг. Тэгснээ лимит апдейт болох хардаг харкад ашигладаг нөгөө амар нөгөө хувцас солигдоод баатрууд хамгаалагч нь солигдсон шүү дээ. Яг тэр нь ашигладаг. Эсвэл Атамган Тайтан шиг дээрэс нь баахан шоргоол зунагааж ирдэг. Тэгснээ хадан дээр гарсан амар авра цацах өгөөд нэг зүйл нь гэвэл өөрийнх нь аврын апдейт хийгээд тэгээд авраных нь одоо мангас болж хувирснаа амтаа болцсон бэлээ. Тэгснээ зарим цэргүүд бүгдээрээ одоо шууд бууж өгөх өгөөд тэднийх нь одоо Жанжин гэдэг залуу шууд хардаг руу үсэрснээ. Өөрөө ганц цохилт хийж чаднаа гэж дотроо бодсон. Баруун гараа талаадаг. Гэтэ нүүрэн сул байсан болохоор хардаг шууд хамрыг нь шууд буфт яваад цохон дээр та тоглогч аллаа гэдэг. Тэгснээ Цинхрэкэ лайв хийж байгаа нь мэдэгдээд тэгснээ манай Харка болон хардаг хоёр амар хүчтэй юмаа гэд сэтгэлдээ бичсэн байдаг. Тэрнийг нь харсан саарлаач шууд баг зэрэг уурлах өгөөд хардагт нэгэн скил ашигладаг. За тэр скил нь яасан гэсэн чинь одоо шидийн барилт гэдэг скил. За шидийн барилт нь өөр 10 хүн заавал ашиглаж чаддаг. Гэтэ 2 хүн л ашиглаж чадвал амар хүчтэй юм байлээ. Тэгснээ манай залуу баригдах үедээ бол нөгөө бучинтай багийн чинь шууд баригдсан даруйд нь шууд өшөөгөө аваад нэг цогчдөг. Тэгснээ одоо би чамайг боолоо болгоно. Тиймээс чи бидний асуултанд хариулна гэх үед галаа гинжин наснаа үгүй би наадах чинь өөрийнхөө боол болгоно гэтэл хардагч шидийн барилтыг нь эвдсэн. Тэгснээ за чаддсан бол намайг барьчаач тэгээд шууд хавиргаан цөмлчдөг. Тэгэхдээ баг талын дуусгацсан байх өгөөд заримуд нь бүгдээрээ бууж өгдөг. Тэгснээ одоо энэ залуу байгаа шүү дээ. Энэ залуу нь одоо харкаг одоо харкагийн одоо крашлтаа гэсэн харкаг крашлдаг. Тэгсэн чинь харка өөр хүнийг крашлдаг болж таарч тэр нь хинбэ гэсэн чинь манай хардаг болж таардаг. Тэгээд дараа нь энэ баг үерхээ цаашаа явах уу. Тэгээд хардаг хадан дээр нь явж исэн чинь амар хүчтэй авра мэдэрдэг. Яг л нөгөө нэг 3 боостой адил. Тэгснээ одоо доотлынх нь шалан цөмөрдөг. Тэгснээ одоо нуугдсан 2 босс гэх нэртэй одоо 2 элит гай гараад ирдэг. Хардагч шууд доошо бууж ирээд одоо үзэлцгээр болох үед өөрийнхөө авраагаар нөгөө 2 боссыг чинь айлгачдаг. Тэгсэн нөгөө 2 нь хүмүүнгүй шууд зүхтааж байгаа юм шиг шууд нуугддаг. Тэгснээ одоо нэг хоёртай мангасынх нь одоо толгоон дээр гараа тавьснаа. За би чамайг алахгүй. Би чамайг идэвчгүй. Харин чи надад тусалж болно. Би чамайг ерөөсөж дээрлэхгүй. Яг л өөрийнхөө уран цэцүүгээрээ ховсчдөг. Тэгснээ одоо бусад цэргүүдийг нөгөө 2 босс чинь шууд хардагтай нийлээ шууд дуусгаад ах өгөөд нөгөө нэг харка крашээс нөхөр чинь энэ тоглоомд ороод ирсэн. Энд чинь сарлагийнх юм биш үстэй юу. Тэгснээ энэ 2 босс чинь бид нарыг боор 10-20-оор нь хорож чадна штэ гэд галаа энийг хараад шууд уурладаг. Цаанаас нь Лара шүсээ хаяад ороод ирэх өгөөд
Энэ хоёр чинь өмнө нь манай хардагт шууд алуулсан болохоор бас бие биендээ ууртаага. Тэгсэн чинь хардагт нэг одоо ярилцмаар байна гэх нэг текст ирэх өгөөд энд нь нэг гай одоо сонссонд баярлаа гэд одоо нууцчсан газараас гараад ирдэг. За энэ хин бэ гэсэн чинь одоо бүгдээрээ дөрөв гэд одоо юу заяа. Нэр нь амар урт юм бол зөвөр нэргүүлгэх үү. За зөвөр дөрөв гэ. Дөрөвнүүд нь стрим хийж чаддаг бөгөөд хардаг синхрикэд камерыня тэгээд дөрөвнүүдэд эдитинг хийгээд стриминя гэдэг. Тэгсэн чинь хардаг нөгөө хоёр босоо алахгүй гэдсэн чинь алчдаг. Тэгээ алах үед нь шагнал болоод баахан цэнгэрч болов ятал бууж өгсөн цэргүүд нь өгчдөг. Тэгснээ одоо манай хардаг өмнөх багштайгаа хэрхэн одоо зодтолдож болно зодуулж исэн хардаг. Тэгснээ 2 скил левел 60 хүрвэл авч болно гэх үед хардаг тоодгүй. Тэгсэн чинь ардлынх нь багш нь сонсч исэн болж тааш манай залуу шууд нүм бүзчихдэг. Тэгснээ бас ТV дээр тарган захирлыг хахуул авсан гээд нөгөө өмнөх нөгөө 3 бусдад тулдахтаа бас ингээд хэрвээ одоо ингээд улаан чулуунуудаа өгвөл солонгосынхаа вонор өгье гэдсэн нөхөр эмэгтэй чинь одоо энд нь байж байна. Тэгснээ бас өөр хүчтэй баатрууд ирнэ тиймээс одоо хардакаас өшөө авна гэд ярьж идэг. За хардак бол менежер нэг тийш харж явах өгөөд юу харж ийн гэсэн чинь баахан цэргүүд ирж идэг. За энэ цэргүүд нь бүгд дээр бас Сарла бол Union лидерийнх шүү. Хардагч нэгэн шинэ скил ашиглах өгөөд за энэ скил нь одоо building гэн заяа building. За энэ скил нь шууд нэгэн одоо ханаа цохоод тэгээд өөрийнхөө авраагаар бүрхээд ямар ч эвдрэлгүй болгох шансгүй. Тэрэнд нь Сарлаа ирсэн байх өгөөд цаанаас нь галаа шууд өөрийнхөө хүчтэй скилээрээ шууд ханы зөгтөг. Гэхдээ ямар ч дэмжгүй. Гэсэн чинь авраанууд нь бүгдээрээ сум болж очиод галааг шууд хороочдөг. Тэгснээ бас ирсэн бүх цэргүүдийн хороогод эхэлдэг. Тэгээ бусад шидтнүүд тэр сумуудыг нь удаашруулах гэж үзэх өгөөд хардагч за хөгжлөх цаг боллоо гэд awaken хийдэг. За awaken гэдэг нь бол өөрийнхөө хүчийг бас нэмж чаддаг гэсэн нөгөө absolute evil point. Тэгснээ нөгөө нэг шидэндээ оногдсон нөгөө цэргүүд чи бүгдээрээ өгцөн. Тэгснээ дөрвөн залуу байх өгөөд энэ дөрвөн манай хардагийн тоглогчийг одоо жинхэнэ дүрийг нь амар гачин хүнээр ячдаг. За энийг нэг тайлбарлавал одоо муу залуу тэгээд жирийн одоо хулгай яадаг халаасны мөнгө хусдаг мусдаг залуу. Тэгснээ угаасаа энийгээ бодцсон нөхдүүд чинь шууд цаасалчдаг. Тэгснээ бас канон харуулах өгөөд энэ нь шидээр цуглуулсан амар хүчтэй л буддаг юм байлээ. Хардагч энийг харснаа шууд эмгтээч өнгөрснөө яваад өгдөг. Энд нь Коко Харкаг нуруунд дээр суулгацсан нисэж харагдах өгөөд Харка өөрийнхөө гаргасан одоо шидийн хамгаалагчудаа бүгдийг цуцалснаа амар том нэг могоон хамгаалагч гараад ирдэг. Тэгснээ энэ бас нөгөө нэг ингээд юу гэмтэй нэг юм кинонд байдаг шүү дээ. За хэлж чадахгүй нэ. Нөгөө бүх хүмүүсийн ингээд нүдрүүгээ харуулахаар шууд ингээд ховстоод чулуу болгочдөг. Тэгвэл стаминг байсан болохоор Харка унах өгөөд хардаг амжиж Харкаг авардаг. Хардагч нөгөө каноныг ирэх өгөөд каноныг бодгож идэг. Хардагч баахан скил /win скил ашиглах өгөөд бусад бүх одоо сайн баатрууд гээд байгаа нөхдүүдийн шууд дуусгацсан. Нөгөө эмгтэй чинь ч хүртэл дууссан. Гидсэнтэй ганц хөлцсөн юм ааш. Тэснэ энэ нэг ранк 3 дугаар одоо мейж гэж байна. Одоо бүгдээр ягана гэдэг одоо юу? Ягана ч амар хүчтэй шидийн болон эмчлэх шидтэй. Гэвч хардаг урд нь ирснээр духруу нь ганц цохоод дуусгацсан. Энийг мэдсэн Сарлаа шууд одоо бодит ертөнцтэй ирэх өгөөд за хэрхэн ялах талаар бодож идэг. Гэтэл хардаг Салмакийг дуудах өгөөд хардагтай уулзах гэж ирсэн нөхөр нь манай Баянаа болж таардаг. За тэгээд энэ хоёрын яриаг дараа нь яа. Гэхдээ бас нэг зүйл нь бол бид нар бүгдээрээ 1000 subscribe хүрсэн. За тэгэл би одоо юм
хурдан бичлэг хийсэн байгаа. За тэгээд таалагдсан гэж найдаа. За тэгээд лайк and саб дарахаа бүү мартаарай. За баяр таа.